Филиппин улсад Ас Номхон далайн эдийн засгийн хамтын ажиллагааны дээд хэмжээний хурлд оролцох төлөөлөгчдийг ирэх үеэр 100 гаруй хүн эсэргүүцлээ илэрхийлсэн байна. Жагсагчид өөрсдийг нь тарах гэсэн цагдаа нартай мөргөлдчээ. Эсэргүүцлийн хөтөлгөөнд оролцогчид улс оронд нь амьдрал хүнд байхад АПЕК-ийн улсалтыг зохион байгуулахын тулд их хэмжээний мөнгө зарцуулсан засгийн газраа эсэргүүцэж байгаагаа илэрхийлж байна. Манай улс АПЕК-ийн хурлыг зохион байгуулахын тулд 10 тэрбум песог зарж байна. Гэтэл манай улсын ард иргэдэд хангалттай хоол, ажлын байр алга. Ирэх баригчид АПЕК-ийн дээд хэмжээний хурлд оролцохоор ирсэн. Дэлхийн лидерүүдэд орон гэргүй хүмүүсээ харуулахгүй тулд тэднийг нуусан. Бид үүнийг хүлээн зөвшөөрөхгүй. 12 сая хүн амтай Филиппиний Манила хот АПЕК-ийн гишүүдийн аюулгүй байдлыг хангах үүднээс 20 мянган гаруй цагдаад цэргийн хүчнийг хамгаалалтанд гаргаж аюулгүй байдлаа чангатгасан байна. Хурлд оролцогчнаар АПЕК-ийн хурлаар Ас Номхон далайн эдийн засгийн хамтын ажиллагааг улам сайжруулж хөгжүүлэх асуудлыг ярилцсан зүй ясных боловчиг оронд нь өмнөд хиттийн тэнгисдэх газар нутгийн маргааны асуудлыг хилэлцэх төлөвтэй байгааг ойрын их сурвалж нь мэдээллээ.